Бусад харж зогсогчид чаг юу болсныг гайхаж байна. Тэд энэ залуу яаж шившлэг үлдэж, ирээдүйн дайчны гарыг хугалчих ариун сүм харуулж чадсныг гайхаж байлаа. Том залуу санснаас хамаагүй сул байж магадгүй гэж сорвчиж хэмлэхэд Томоор өөр нь хурц хшив. Ингээд байвал түүний нэр хүнд шалбагтай тогтолтоно. Тиймээс тэр энэ зүгээр нэг гачи зүгээр явуулахгүй харт хангараасан. Тэр хугарсан гараа барьсаар илбэр сэлэн бүтэв. Джейсон үүнийг анзаараад "Жи хүнийг болгоомжтой дагаарэ" гэж хашгирсан ч уурсан дээр түү залуу. Жи хүнийг гинтэхэр сэлмээ залуу. Сэлэмжүүний нүүрсөө ойр тоцоор. Тэрээр сайн багш түнд биендээ манай жигд орон сад тохор буюу хаалт үсгэж, дайралтыг хүчтэй ойлгох харгыг хөрөөж байсныг саналаа. Тэр даруй манай хаалт ур чадвараа идэвхжүүлж дээршгүй залуугийн том сэлэм резонанс шиг ойгоод гараас нь холбон салжээ. Том залуугийн царайд айдас тодорсон ч манай хүү түүнээс ч өмнө нүрээс нь барьж аваад залмигчин дууссан гэж асуув. Дээршгүй залуу түүнийг сажаатайгаа чарандууд хар амныг завцдаг үсгүйжээ. Хүн нүрзүүн ариун сүм харун хойш нь хүчтэй сашуулж хамрыг нь хугалж хайлаа. Дээршгүй залуу газар унах үед маш чангадуу горч Джейсон энтэй нөхгүй хүн хэм болохыг гайхан биширч харж байлаа. Джейхүн мэдсэд нь түүнтэй харц буруур хот хүү айсандаа хашгирсан боловч Джейхүн түүний хажуугаар зөрөөд утаа манаран ухан алцсан дээршгүй залуу руу олхов. Джейхүн түүний өвдөх сүвдэн сууж залууг ямар сайн төгснө хараад өрөөж гайхжээ. Удалгүй манай хүн нэг хүндэрмж буюу энэ бэлтмээс гаргаж ирв. Үүн зөрөөж худалдаж асан бэлтмээрээ ашиглах болсондоо харамсаж байсан ч аргагүй эрхэн бэрцэн дээршгүй залуу дээр асглаа. Тэр даруй дээршгүй залуугийн царай бүрэн эдгэрч манай хүн үр дүнд нь биширчээ. Үүнийг хийж дуусаад тэрээр одоо ч цачраасаа гараагүй байгаа жанлуу 90 сувлхан өрөө рүү явахыг санал болгов. Суйлхан өрөө рүү явах замдаа Жи хүн сонсохгүй газар ирээд зогслоо. Гайхширсан Жон түндөө ширтэж Джейхүн түүнийг хэн болохыг мэддэг учраас хайж ирсэн гэж сэжиглэв. Эцэст нь тэр зүрх зоригоо цогцолсон Джейхүнээс түүнийг аав нь явуулсан эсхийг өсөв. Сонирхсан Джейхүн аав нь явуулаагүй гэж хариулаад "Чи яаж миний аавыг хэн болохыг мэдх юм бэ?" гэж асуусан ч Жон үнд итгээгүй нэгд байлаа. Эцэст нь Джейхүн түүнээс яагаад өөрийг нь хайж ирснийг асуув. Ингээд манай хүү түнд нэг гүйх зүйл байгаагаа хэлв. Джейхүн түүнээр тодорхой нэг эмийн бэлтмэл хэлмээр байна гэж хэлэхэд Жон цочиртож тийм зүйл хийж чадахгүй гэдгээ хэлжээ. Гайхсан Джейхүн түүнийг ашигмын ухаан сайн гэдгийг хэлв. Тэгээд дээршгүй залуу дээр ашигсан энэ бэлтмэлээ гаргаж ирээд хар цах дээр энэ бэлтмэлийг зарсан хүн нь Жон биш үү гэж асуув. Цочиртсан хүү хар цахын мэдээллээс түүнийг олж мэдэх ямар ч боломжгүй байх яаж авч мэдсэндээ гайхаж байлаа. Джейхүн түүний юу бодож байгааг мэдж байсан бөгөөд үнэндээ хар цахаас хэрэглэгчийн хоёрын мэдээллийг бүрэн нуудаг гүйлгээний систем учраас Жонны бодол буруу биш вэ? Эд зүйлсийн хоцтой барааны үн хүлээн өгч гээд бүх зүйл системээр дангижин хийгддэг тул аюулгүй байх ёстой. Азал хот зүүнний эзэмшдэг систем хар цахтай хэвэн ажилтдаг тул тэрээр энэ бэлтмэлийг хөдөлж авч бүх зүйлийг илүү хэлбэр болгожээ. Джейхүн дахин нэг удаа Жоноос энэ бэлтмэлийг өөрөө хийсэн эсхийг асуухад Жон өгтөгөөссөн боловч манай хүү түүнийг хотлоо ярихдаа таарах юм гэдгийг шууд хэлв. Эцэст нь Джейхүн яагаад үүнийг нөөхийг хүсэж байгааг нь сайн ойлгож байгаагаа хэлээд тийм ч цаг байхгүй гэдгийг тайлбарлав. Жон бэлтмэлүүдээ хар цах дээр байрлуулж байснаа санаад эмийг тэнд бүртгүүлсэн нь алдаа байсан болов гэж гайхав. Тэр зөвхөн жаахан мөнгө олох гэж зүүнийг хийсэн болохоос ийм байж төрнө гэж бодоагүй байжээ. Хэрв аав нь мэдвэл өөрөө өгөхээр тэр сайн мэдж байв. Тиймээс үүнээс сэргийлэхийн тулд Джейхүн лөө бүхийж үүнийг бусдаас нууцж өгөхийг гуйжээ. Эцэст нь Джейхүн үүнийг түүнийг сүрдүүлэх гэж хэлээгүй бөгөөд зөвхөн өөрийн хүссэн үйл буюу эсрэг хийхэд таслах чадварлаг ашигладаг хэрэгтэй байгааг тайлбарлав. Жакс бодож яснаа Джейхүнээс яг хэн болохыг нь асуув. Тэгэхэд нь манай хүн Мила академийн ирээдүйн сурагч гэдгээ тайлбарлаад төлөө олох гэж ханджээ. Тэд хамтдаа сууцгааж одоо ч сандарсан хിവэр байгаа Жан өөрийнх нь хэлмээр байгаа эмийн талаар ярьж өгөхийг хүсв. Манай хүү түнд манай хүч хэрхэржүүлж хүрэл хэлмээр байгаагаа хэлв. Энэ бол тосгчийн манай гүрд нэмэгдүүлдэг үйл юм. Цачирдсан Жан бүсэж ирээд хүний манай гүрд нэмэгдүүлнэ гэдэг ер нь боломжтой зүйл үү гэж асуув. Джейхүн үүнийг боломжтой гэж хэлв. Тэр даруй хүүгийн тархи ажиллаж эхэлж ийм үр нөлөө бий болгохын тулд ямар арц найрсах хэрэгтэй бол гэж гайхав. Манагийн үрж хэрэгтэй байж болох зүйлсийн талаар бодож эхлэхэд Жун хүүгийн оор өөрчлөгдөж бичинхээ байсныг анзаараад гайхжээ. Үүнээс гадна Жан үйлчлэгийг нь сонсоод ихэнх орцыг зөв тааж чадсан түүнийг ямар авьяастайг харуулж байсан тул Джейхүн түүнийг өөрийн болгох ёстой гэж хийдэв. Эцэст нь Жан ярихаа болоод ийм гайхалтай иргэсэр тул өөр аж хэмжээс асуусан дээр байх гэж дүгнэ. Гэвч Джейхүн зөвхөн түүнээс асуумаар байгаа учраас татгалзаж бүх хэрэгцээтэй зүйлээр нь хангахан амлав. Эмийн жор байвал өөр ажил хэмжиж ч гүрлийг бүтээж чадах нь үнэн ч дийлдэсгүй гайхалтай авиасыг эзэмшигч нь гасгүй лижаа юм. Эцэст нь тэр Жоноос энэ төсийг хүргэж чадах эсхийг асуухад хүү зөвшөөрөв. Гэсэн хэдий ч Жан амжилттай болж чадах эсхийг мэдгүй байгаагаа тодорхой хэлв. Тэгэхэд нь манай хүү алдсан ч зүгээрээ гэж хэлв. Гайхсан Жан хөрш амс хүн нь өөрөө байхад зүгээр гэж юу гэж асуув. Иймд Джейхүн түүнийг чадвартай гэж үзэж байгаа учраас хөрөнгө оруулалт хийж байгаа бөгөөд зарим хөрөнгө оруулалт бүхий үдэж болдог гэдгийг хүлээн зөвшөөрөв. Джейхүн түүнтэй хамтран ажиллахыг тэсэн ядан хүлээж байгаагаа ихэд хүүгийн нүдэнд нүжин сэж гинэв.
Учир нь хин нэгэн түүнд ингэж итгэж байсан нь анхны тохиолдол байлаа. Жэхэн үүнийг анзаараад түүнтэй холбоо тогтоож чаддаа баяртай байв. Маргааш өглөөнжин өрөөндөө ганцаараа байхдаа хитгэн цагийн өмнө болсон үйл явдлуудыг эргэн дурсаж амьдралдаа хин нэгнээс ийм их итгэл хүлээж байсан эсрэг талаараа бодов. Тэр аимха бас бусад ах эгч дүү шигээ авьяастай биш бөгөөд иштгэхээ алдсан нэг юм. Эцэст нь тэр ганцаараа үлдэж аавынхаа сайшааж игаж чадаагүй билээ. Тийм болохоор хин нэгэн түүнд алдсан ч зүгээр гэж хэлэх хэмжээнд итгэл хүлээх нь гэдэг түүнд хачин санагдаж байлаа. Юугаараач бусдаас ялгарч байгаагүй. Тэрээр амьдралдаа анх удаа ийм их итгэл хүлээсэн зүрх сэтгэлд гүн хүрч үл хот хүргэв. Энэ зурчийн хүний үндсэн даалгавар бол тавтаас хугацаанд найзуудыг ялж, тамтай холбоотой сорьтыг даван туулж, тамд хүлээн зөвшөөрөх явц байв. Энэхүү даалгавар нь там биш шагнадаг бөгөөд тэрээр амжилтгүй болов. Өөхөөр хүлээх хаюултар даалгавраа биелүүлэхэд 2 сарын хугацаатай байлаа. Одоогийн байдлаар түнд үүнийг гүйцэтгэхэд 9 өдөр 23 цаг үлджээ. Хэсэг хугацааны дараа Жэхэн битгэжийн төвд очиж түүнтэй тулчдаад түүний цэнхэр аянгаар дайрах тайлбаруудаас болтож чадав. Тэдний хооронд хугацааг босгохоор зур түнлөө зарим төсрөлт хийсэн ч тэрээр өөрийгөө хамгаалахын тулд бамбай бүтээ. Тэрээр өөрийн ариун сум дайртай хортон идэвхжүүлж түүнийг харуулсан ч тэр аль хэдийн шидэт бамбаагаар өөрийгөө халахсан байлаа. Гэсэн хэдий ч тэр бамбай дээр гарсан цортыг анзаараад манай хүү хэдийн нэм хүчтэй болцсон авчээ. Утаа арьсны дараа тэд хоёулаа бие биелүүгээ харж шижцэв. Ковбан тулаан шиг намгүн болоход Жэхэн Блиц чэн уур чадвараа идэвхжүүлж бие торон шаргал цавсганаар гэрчнэ. Гэвч Сянган түүний дайрчдад хангалттай бэлэн харагдана. Тэд хоёулаа дайр хар битгэх үед менежер орж ирж цар дуусан тул үнийг засаахыг хичээд өнөөдөр бас хангалттай хичээснийг санаалав. Бага зэргийн охирс очруулахад маш их хүч шаарддаг. Аркметаж бэлтгэжийн танхим тэдний бэлтгэжийн талаанаас олж эвдэрсэн менежер хаачээ. Хэрв тэр тэдний дундуур нь зогсоогоогүй байсан бол танхим бүрмөсөн сэрх байв. Тэдний амарчтай хооронд Сянган манай хүү үнэхээр итгэмээргүй хурдаар хүч хэрэгцсэнийг хийв. Тэр одоо илүү олон шившлэг хийж чаддаг болсон бөгөөд хүч чадлагын хавтаа өндөр болжээ. Гэнт тэр түүнээс онлоо тусдан сууж байгаа эсхийг асуухад тэр найзаасаа сурч байгаагаа батлав. Сянган баярлан түүнд онол гэрн төсөж чадахгүй санаа зовж исэн болохоор энэ нь санснаас хамаагүй байна гэж хэлв. Тэрээр Жэхийн ухаалаг найзтай юм шиг байна. Гэхэд тэр дөргөөхөн төвшөөрөөч. Южунгийн хатсан занш жинхэнэ асуудал гэпийг бодцгаана. Явхасаа өмнө шананжунд дүнжинлөө дахин дайрч үзэх хүсэлтэй байснаа сануулхад тэр биш төвшинхээ үр дүн туршиж үзхийг хүсэж байгаагаа баттав. Үүнээс болоод тэрээр өөрийн одоогийн ур чадвараараа орсон эз зэрэгчдийн дүнжинаа хэлбэрхан даах ёстой гэж үзжээ. Тиймээс тэр түүнээс чадах бүхнээ хийхийг хүсв. Цорын ганц асуудал бол түүний орсон газар эз зэрэгчдийн дүнжин биш, харин там болон найз шидтэй тарсан си зэрэгчдийн дүнжин байв. Тэрээр си зэрэгчдийн бос мөнгөсийг ганцаараа ярьж чадах хэрэгтэй хэрэгжив. Гэхдээ хангалттай сайн бэлтгэсэн тул хэд их санаа зовхгүй хаа шийдэж зөвхөн тулаандаа анхаарахар болов. Хэсэг хугацааны дараа Жэхэн шаргуу бүтээсэн гэмээ барин огтх жандар очлоо. Үгүй Жэхийн манай хүчээр хөвчүүл химээ заргиж манай үзүүлэлт нь 15-аар нэмэгдэхэд түүний их химээргүй үрдүн түүнийг цачиртолов. Алхими бол үндсэндээ гүн гүнзгий бөгөөд хүнд шинжлэх ухаан юм. Ижил зүйлийг бүтээхэд алхимичийн ур чадвараас шалтгаалсан гүр нөлөө нь ихэхэн ялгаатай байж болно. Хэрв Жэхийн орцуудыг өөр алхимичид аваач өгсөн бол тэд манай үзүүлэлтийг нь таваарч нэмэгдүүлж чадах, эзэлж чадахгүй байсан биз. Эцэст нь манай хүү инээмсэглээд Жонд үнэхээр авьяастэйг нь санаалав. Гэвч Жон үнийг түнд итгэж чадсан гэдгийг хэлээд талархал илэрхийлв. Өдөргүй манай хүү явах болж маргааш нь найзуудыг ялахад бэлэн болсон гэдэгтээ итгэлтэй байна. Энэ хооронд хис өөрийн лөө гэмэртэй ярилцаж тэр өдөр таатай зочин хүлээж авч магадгүй байгаа тасаар дуулах. Цаг хэмжигчдээр исэн өдөр 22 цаг үлдсэн тул тэр дүнжинийг цэвэрлэх ёстой. Манай хүү дүнжиний халуураа буцаж ирэв. Түүнд туршилтын Валкирийн гэж бүрдүүлсэн бөгөөд үүний тусламжтайгаар манай плантерын химээх пассив ур чадвартай болов. Өдөргүй тэр дүнжинд ороход портал систем түүнийг эзэмшдэг норш системийн улмаас хэмийн үхсдийн оронлоо шилжих болсныг мэдэгдэв. Тэр порталаар унан эцэст нь үхсдийн оронд газардав. Хэрв тэр найчдыг ялбат хийштэй дахин уулзах боломжтой болно. Гинт тэр артаас нь Локи болон норийг дуртаад түүнийг дайсан хэмээн нэрших дуу хоолой сонсноо. Өдөлгүй түүнтэй ярьж буй мангас төрөө сум харуулж эхлэв. Гэвч манай хүү шид таалтаар өөрийгөө хамгаалжээ. Тэр эргэн хараад газар доороос гарч ирж буй хэд хэдэн мангасыг анзаарав. Тэрээр шанжин өөрт нь заахыг хүссэн зүйл бол байкмиж буюу тулаан шидний тулааны хэм маяг гэдгийг хичээснийг санав. Эблэр тулаан шиднүүдийг бас дайчид сэлэнчид гэж нэршдэг бөгөөд энэ нь шившлэг болсон бие махбодын дайрчдыг хоёуланг ашигладаг эрлээс тулааны хэм маяг юм. Гэвч одоо хүртэл хинж үүнийг амжилттай хийж чадаагүй байжээ. Жэхэн эргэж хараад ардтайгаа мангасуудыг ариун сануудаар цохиж унах зураа энэ тулааны арга нь хол зайн шидэн шиг хүчтэй биш бөгөөд ойрын зайн дайчинтай харьцуулахад дутууд үлэмэг байгааг бацхан. Хэрээр нэг мангасын хазар хүртэл нүдэж явахдаа энэ тулааны хэм маяг ажигланд нь мэрэгшээгүй. Учираас эвгүй байдалд байгааг ойлгох боловч
Зүүн үний хувьд шал өөр төвх байх болно. Гэдэгт ихтэй харагдана. Тэр өдөлгийн мангасуудыг өсгөж өгшөв. Энэ хооронд менежер санамжээ дүнжээний орцыг манаж явахдаа өөр хэн нэгэн байгааг мэдэрч тийшээ өөр хүн ирэх тухай ямар нэгэн мэдээлэл аваагүйгээ сонсов. Улаан өнгийн машин түрүү яаран ирэхэд тэр дараа сэлмэд алаа. Жолооч машин цогсооход түүнийг авах хүн гэж таньсан эмэгтэй түүнийг олоход нэлээд хэцүү байсныг дурсав. Сэнжи үнийг өнжүү гэдэг хуучин танилан болохыг ухаармагт сэлмэ хурааж энд юу хийж байгаа болон гэдгийнхэн талаар асуув. Тэрээр өөрөө бас ажилтай байгаагаа тайлбарлаад гэлтийн ажил амжуулах зураар түнтэй дахин уулзсан гэж бодсон ч энэ үг гэж шалах гээд олдоогүй гэдгээ хийв. Гэвч менежер сүнж төссөнөөс хойш нэг ч удаа холбогдоогүй байж өнжи ямар утгагүй юм яриад байгааг ахав. Эцэст нь тэр удаан уулзаагүй хүнтэйгээ уулзахад сайхан байна гэж хариулсан ч түүнийг зөвхөн өөрийг нь харах гэд ийм алсрагдсан газар ирэх хүн биш гэж бодно. Өнжөрөг шалхаж ирээд авахаасаа энэ дүнжээнийг өдөртөж байгаа эсхийг асуухад тэр гадны хүн санаа зовх хэрэггүй зүйл гэдгийг мэддэг. Үл хамааран тэр яриагаа өргөжлүүлж дүнжин өдөрт хан ихчлэн түүний үүрэг хариуцлагад багтдаггүй дуртаад ашбан тушаал буурсан эсхийг асуув. Түүнийг хариу өгөхгүй хад гişдийн мастер шанг үтсэн гэсэн яриа үнэн эсхийг мэдхийг хүссэнээ дурсав. Менежер сүнжин царай бараантаж энэ бол ердөө цорхош гэдгийг түүнд мэддэг. Тэр түүнээс ийм зүйл ханаас сонсныг асуухад сонсдог ч холонд байгаа бөгөөд тэдний квартир гişдэд ийм юм зөндөө би гэж хариулав. Сонирхсан менежер сүнж тэдний гişдэд тагнуулаад байгаа гэж хэлж байна уу? Химэн гайхав. Тиймээс тэр мэдгцэнд нь талархал илэрхийлээд энэ асуудлаар арга хэмжээ авахд болгов. Тэр төвчээргүй болж бүх зүйл юуны лүү гэж асуугаад буцаж очиод сүржигээ ихжүүлэх шаардлагатай байгаагаа хэлв. Тиймээс тэр бас түүнээс Жэхин гэдэг хүүхдийг таньдаг эсхийг асуув. Энэ асуулт менежер санаачийг түгшээж өнжүү энэ хүүхэд энэ хоо гэж дэцчилж гэлтийн мастер юун хантай олон удаа уулзаж байсныг дурсав. Тиймээс тэр үүний шалтгааныг мэд хэсгийг асуухыг хүссэн аж. Гайхшсан менежер сүнж үүнийг бас л гадны хүн санаа зовх хэрэггүй зүйл гэж бодож байгаагаа хэлв. Эцэст нь өнжөө санаа алдаад холдож одов. Явхдаа тэр түүнийг хэр зэрэг хатуужигтайг мэддэг учраас ямар нэгэн зүйл хэлнэ гэж хүлээгээгүй байснаа хэлв. Гэхдээ тэр энэ хол газар ирсэн шалтгаан нь ядчих. Хилдэд автор цалингийнхаа хэмжээнд ямар нэг юм хийсэн дөр эсэх хэрэгтэй байсантай холбоотой аж. Эцэст нь тэр машиндаа суугаад дахин оджээ. Энэ хооронд дүнжин дотор манай хүү олон мангсын цавцыг овоолн дээр нь суув. Өдөлгүй дүнжиний бас найчид гарч ирэхэд манай хүү мангасд удаан уулзсангүй гэж хэлв. Найчидын бие айн шигтэй тод улаанаа шатаж мангастараа өргөшгөслөн дайрахад манай хүү агаар тусран гарч ариун самнуудаа мангас руу чиглүүл. Тэрээр агаарт байхдаа самнуудаа мангасын нүд ам руу харан болгож газар буухаасаа өмнө түүнийг төр хугацаагаар тэнцвэргүй болгов. Мангас бэрдсэн шинжгүй гараа нүрээсээ холдуулж тод улаан өнгөтэй аим шигтэй нүдэ харуулв. Тэрээр манай хүү хэд хэдэн энергийн дайралт явуулж манай хүү үнийг анзааран ирж буй дайралтаас зайлс хийхин тулд хаашаа гიშгэх хордон тооцоолов. Тэр дайралтаас амжилттай зайлс хийж мангасын яг өмнө нь очиход мангас тахныг сүтгэж энергийн дайралт хийсэн ч манай хүү үнээс балж болтож чаджээ. Өдөлгүй манай хүү түүнээс бүхэн хүснээ нь болохгүй байгаа болохоор одоо сандвч гэнэ гэж асуув. Жэхин аянг гинж урч чадвараа идэвхжүүлж гинчнүүдээ найчид руу чиглүүлсэн бөгөөд найчид гинчний хол шидэж чаджээ гэсэн хэдий ч манай хүү гинчний байршийг өөрчилж мангасын бэлтгэлээр гинжээр орож хүлв. Мангасын ширүүн эсэргүүцлээс шалхалаад манай хүү энэ дайралт түүнийг ботход хангалтгүй гэж үзв. Тиймээс тэр хид хитэн ариун сан биш гэж шууд нүдлөнд чиглүүлв. Үүний үр дүнд үүссэн дайралт нэлээд өвдөлттэй байсан бөгөөд мангасын нуур царайгаар цуцсаржээ. Үл хамааран найчид амархан бууж өгөхийг хүсэхгүй бөгөөд аянга гинжийг таслан чөлөөс өвдөлтөө сарвасаад байв. Өдөлгүй систем анхааруулв. Jumbo Master берсерк төлөвт орч хүч болон ухаалж самбаан нэг тав дахин нэмэгдсэнийг мэднэ. Энэ нь Жэхиний хорт тэмч татай мэдээ биш байв. Үгэрч зогсохгүй түн дээр өвчийн тамга гэдэг зүйл тавигдсан бөгөөд 10 минутын дотор үнийг ажиллахгүй бол гинтийн өвчийн яш шийтгэл хүлээх болно гэдгийг түнд болгоно. Үнийг ажиллах нөхцөл нь найзуудыг ажиллах явдал байсан бөгөөд манай залуу энэ гинтийн өвчийн яшийг өмнө нь хизээч сонсч байгаагүй тул гайхшин. Хажил холтой түүний үнэмлэхүй тооцооллын ур чадвар буюу бүх нийтийн үүсмэж идэвхжсэнийг систем мөн мэдээлнэ. Одоо ч эргэлзэж сандарсан Жэхин үнд хэл ямар нэгэн байдлаар холбоотой гэж хэлж эхэлнэ. Ингээд тэрээр эмэгтэйг дуудаж яаж энэ байдлаар хөндлөнгөөс оролцож чадаж гэнэ вэ гэж асууна. Хариу өгөхийн оронд систем 10 минутын тооллогыг харуулж аль хэдийн 30 секунд өнгөрсөн байв. Биеийн дээрээ тамхтай хിവэр байгаа манай залуу берсерк мастер өөдгөөж очих боловч найчид түүнээс цогтож эхлэхэд сачирдана. Жэхин мастерыг холбохоос өмнө нөөрлөө нь ариун самын тесрэлт хордон харуулж нүг гаргана. Цаг хэмжигч 8 минут 32 секунд болж буурсаар байх ба найчидын царайнд инээн цэвэрж тадарна. Тэрээр тулааныг санжруулах тасан мэлхаа мэдж байгаа бололтой. Тиймээс Жэхин болохын аргагүй өргөн хүрээний ур чадвар ашиглахаар шийднэ. Тэрээр дайралтаа идэвхжүүлэх гэж байтал найчид харцаараа түүнийг татаж манай залуугийн анхаарч болон ширхлийг тасна. Систем түүнд эсэргүүцэж чаддаггүй бүтлгүүдэж чадварыг нь салуур хайдастай бав төр зурасныг мэдэрнэ. Юу болж байгааг ойлгож амжилтгүй сачирсан хിവэр байхад найчид түүнийг цохино. Түүнийг цохицсны дараа айдас дебаф болсны систем харуулна. Гэвч энэ үед Жэхин санааж байлаа. Гэхдээ тэрээр хөл дээрээ товтож чадсан ба цогцтод унсангүй. Энэ үед яш шитгэж хүртэл үлдсэн хугацаа 7 минут 11 секунд байв. Жон мастерыг өвөн дээр мөн ажиллах нь дайрч ашиглана гэж таамаглана. Харин тэхгүй болохоор нь түүний хөдөлгөөнийг хязгаарч ийм ширхчгүүдийг тасралтгүй ашиглаж чадахгүй юм болов гэж гайхшина. Жэхин сайн мэдэхгүй байсан бөгөөд хэрэг өөрийг нь гэрлийн шүүлт шигшгийг хийх
гэж оршдож байгааг хараад монстр тэхэн саад болбол манай дуусч чадваргүй болохоос айж тэрбээр өөр арга бод хостой байсан бөгөөд монстр сайхан нүдэндээ цохиулсан тал харааны талбар нь өмнөхөөсөө ирээ явцарсан дах магадaltaй санана. Тэрбээр мөнгө тэрний үлдвэж хараа гэхлээд арьсахын тулд салхины хорцохоор ур чадвараа төвчүүлэхээ шийднэ. Салхины хүч ашигласан мөнгө тэрний харааг хасны дараа удалгүй утаа савниж манай залуу өөрийн төлөвлөсний дагуу хартаа гэрлийн төлийн магистр байж харагдана. Тэрбээр монстрыг өөрийг нь сайрсан гүйж очино гэж батсанд нь шоолж Гешпаны бөмбөг ур чадвараа төвчүүлэх зураа гинэн амтан гэж тоодно. Гешпаны бөмбөг удалгүй төвчиж талбайг бүхэлдэн бүрсэн хорц гэрлийн тесрэлд үүсгэн найчилдүү хид хідэн ноёнгийн гинжижгэн. Тэсвэртийн дунд манай залуу тэр навшиг эцэст нь орж асандаа санаа намарна. Монстр тэсвэртэнд шатаж өвдсөндөө хашгирна. Гинтл манай залуу өмнө нь тулгарч байсан өвтөж монстр удын зарим нь ард нь байгааг анзаарна. Тэрбээр өөрийн золиослол ур чадвараа төвчүүлэх ба систем золиослол нь тогтолцооны ур чадвар болж өөрчлөгдсөнийг мэдэгдэж гэрчлийн шүлд ур чадвараа ашиглах боломжийг олгоно. Цаг хэмжигч дээр 93 минут 46 секунд үлдсэн байхад манай залуу тэнгэрээс талбай руу гэрчлийн тэсвэрт бороо шиг босгож эхэлнэ. Үргэлжилсэн өмөний дунд цаг буурсаар 10 секунд үлдэх болно. 6 секунд хүртэл тоосоход манай залуу нурч буй найцсуудын цагтс руу ширтэж үүнийг хийж чаддаа өөрийгөө мартна. Цаг 3 секундэд хүрэхэд систем түүнийг дүнжээний басыг ялж анхны сарчдыг даван тоосон нэгэн цол часныг зарчнэ. Энэ зөр бүхнийг харж байсан хэлээч. Хэн сонгоцсоныг цаана ямар нэгэн шалтгаан байсан болтой гэж дуугарна. Тэрбээр гараа сонгож хүүг өөрийн сүмлөө эрхийг хүснэ. Дүнжээний басыг ялсны дараа өхлийн тамга арилж манай залуу тодорхой хэмжээний туршлагын өнөө Начидын гол гихгар урлагийн зүйл болон сүүдрийн хоёрт гэсэн эд өрхийн зүйл хүлээн авна. Тэрбээр мөн 3 төгшин нэхэж анхны сарчдыг даван толсон нэгэн цалыг олж часнаа дуулна. Шаардлагаа шалгасны дараа систем хэд түүнийг сүмлүүгээ эрхийг дуудаж байгааг мэдэгдэнэ. Хэсэг хугацааны дараа тэрбээр хийхийн сүмлүүгээр хасар том орцны өмнө шилжинэ. Орцонд тэрбээр харахой дундаас өөдөөс нь дайрч буй асар том монстрыг харна. Манай залуу айснаасаа бож хойшоо өсрөх боловч хиш гимэр нэртэй монстрыг дуудаж зочноо ороосаад эрхийг хүснэ. Жэхэн гимэрийг даган сүмрүү орж хэллийг дуудана. Хиш түүнийг амжилт ална гэж бодоогүй байснаа хэлээд өөрийн нь өвсөн сарчгийг даван толсонд нь баяр хүргэж түүнийг өсөлтөгчийн хав тавилантай төрүүлсэн хүүхэд гэж нэршин. Гайширсан манай залуу яагаад өөн систем өгч энэ сартаар оруулсан бэ гэж асууна. Харин хэлж түүнийг хараад зөвхөн инээн зөвшөх бөгөөд дараа нь өсөлтөгч хүн болон өсөн дэвчих ёстой гэдгээ мэдэгдэнэ. Одоо ч гайширсан Жон яагаад яг өөрөө өсөлтөгчөөр сонгогдсон бэ гэж асууна. Тэгэхэд нь тэрбээр анханасаа л ийм хав тавилантай төрсэн учраас гэж нэмж хэлнэ. Тэрбээр агуу ацрын өсөлтөгч байж агуу бурхан одныг алах хүн болохоор хав тавилантай болтой. Локи болон бусад хүмүүс түүнийг яг үнийг л хүлээж байгаа гэдгийг тэрбээр тайлбарлана. Жэхэн ойлгохгүй байна гэж хэлэхэд хич сахнасаа үнийг биелүүлнэ гэж найдвар тавиагүй байсан учраас ойлгох шаардлагагүй гэж мэдэгдэнэ. Жэхэн өтөхгүй хариултанд нь уурлахад тэрбээр хуруугаа орвол дээр нь тавиад Бурхтын өдөржих дөрөв хастагаа яагаад ойлгохгүй байгаагасаа болж чогсон мэт санагдж байгаа ах гэж хэлнэ. Тэрбээр өрөөл дээр нь шахнан шахан морь тоцоороо энэ нь зөвхөн ацрын эсрэг зогсож буй бурхадтай хамаарчгүй гэдгийг сануулна. Ярьж явах зураг тэрбээр ард нь байх портал руу төлхөж ертөнц төсөл рүүгээ чиглэж байгааг мэдгэнэ. Мөн өдөн бүх зүйлийг өөрийн хяналтандаа байлгахыг хүсэж байгаа аж. Үнийг зогсоохын тулд зөвнөгдсөн өрсөлдөгчийн хүч шаардлагатай. Манай залуу порталаар унах зураа надад асуух зүйл олон байгаа тул намайг зүгээр явуулж болохгүй гэж эсэргүүцэн хашгирна. Гэхдээ хэл тэхэн өдрөө тэсэн ядан хүлээж байгаа учраас хүчтэй болоорой гэж хэлнэ. Жихэн шижин алах болсны дараа хийж зорьтой зогсож байсан нэгэн зөө харж энэ төрсний санахгүй ахт чинь хэр удаан харж зогсгсэн юм бэ гэж асуув. Төөдөө тэггүй жихэн бодит ертөнцөд газар дээр унаж ямар нэгэн бодит хариулт авч чаддаггүй дээ бөхөмдөн. Түүнийг ундууцж байхад систем хийжийн бэлгийг хүлээн авсныг мэдэгдэх бөгөөд энэ нь түнд эрх бүх хэвийн бас нөлөөллийг хүчингүй болгодог хийжийн ажиллал гэдэг пассив чадвар байв. Үүж явж улам эрчимжиж эвзэгтэй мөч ортож байна. Дараагийн хэсэгт бүх зүйл эргэлт хийн. Дараагийн хэсгийг бусдаас төрүүлж хамгийн ихэнд үсгийг хүсвэл хэрэгцэн дэх төрийн банкны данслуу 5,000 төгрөгийн хандив хийгээрэй. Тэгвэл дараагийн хэсгийг тань нэн даруй гаргаж өгье. Таалагдсан бол лайк дарж сувглуу маань заавал бүртгүүлж